За эрхэм үзэгчдээ эрхэм олон наадамчтай та бүхэндээ баяр наадмын мэндийг хүргэж Аилин гол амттай нэвтрүүлгийнхаа нэгэн шинэхэн дугаарыг өргөн байхад бэлэн болж байна. Бид Улаанбаатар хотоос хойд чиглэл рүүгээ гараад сүүж уул амралтын зарим ирлээ. За энд бол Баян Хонгор аймгийн Хонгор нутаг девжээний бөхчүүдийн гал дээр бид зарим иржээ. Тэгээд энэ девжээндээ бөхчүүд манаас хэрхэн бэлтгэлээ хангаж энэ жилийн баяр наадмаар хэрхэн зодглохыг та бүхэнд бас товчхон мэдээллүүдийг хүргэхийг би хичээх болно. За тэгээд энд бас Хонгор нутаг девжээний ахалж байгаа аймгийн арслан Дамдин бол бидний угтаж авч байна. За сайн байна уу? Сайхан зусч байна уу? Сайхан зусч байна уу? Баяр наадмын мэнд хүргэе. За баярлалаа. За тэгээд баяр наадмын мэнд. Хонгор нутгийн бөхчүүд маань гал дээр бэлтгэл хэр байна гэдгийг бас мэдээлэхээр зориод ирлээ. За тий. За тэгээд бэлтгэл өрнө. За тий хоёлаа шүү дээ тий. Биш ингээл явчих. Бэлтгэл дараад удаж байна уу? За ерөөхдөө өвлийн суур бэлтгэл бол нэлээд энэ жил эрчимтэй сайн байсан. Гэхдээ 6 сарын 18-наас төрөвч гарч ирсэн. За энэ бол 22 ихэд чигдрээд бүгд бэлтгэл сургуульд сайхан байна аа. Ааха. За энэ жил Хонгор нутгийн бөхчүүдээс ер нь хичнээн бөхчүүд энэ гал гарч бэлтгэлээ хийж байна. За ерөнхийдөө бол дасгалжуулагч багш нартайгаа нийлээд 60 орчим хүн гарлаа. Хамгийн өвтгөн гал гарлаа. Одоо бол өнөөдөр суманд оролцох нь бас сумдын наадамч нь 7 сарын 3, 4, 5 гээ болж байна. Сумын цолны төлөө барилдахаар явж байгаа залуучууд маань бууж байна. Тэгээ ерөнхийдөө өнөөдөр 40 орчим хөхтэй 40 орчим. Одоо энэ галд гарч байгаа бөхчүүд маань бүгд л жил болгоо яг энэ хамт гарч байна. Тэгвэл хэдэн жил гарч байна? Ер нь бол энэ жил бас бид нар нэлээд шалгуур тавьж 60 дээр байсан. Ерөнхийдөө бол Хонгор нутаг девжээнд одоо гарыг гээд өсвөр бөхчүүд болон бусад бас нэг хөдөө мутгаар заг заваараа ингэж ажил амьдралаа зохицуулж яваад хаяа нэг бэлтгэл хийдэг бөхчүүд дээр бас босго тавьж 60 дараа ер нь бол 80 орчим бүх гарах хэмжээнд байсан. Тэгээд бас 80 бүх нэг дор гарна гэдэг хүнд учраас бид нэр 60 орчмыг гаргая гэдэг 60 гэдэг тоогоор хэлдэг хүчээр ерөөдөө 60 бүх гаргасан да. Хонгор нутгийн бөхчүүдээ хадахын түүхэнд алдартай. Бөхчүүдийн тоо их байхад бас ер нь бэлтгэлд нөлөөлөх үү? Ер нь бол эсвэл хийх бага байх. Яг янз бүр л дээ тухайн орчинд ер нь олон бүх байна гэдэг бол нэг талаа сайхан зүгээр хоол хүнсний хувьд бас жоохон өндөрлөл биш шүү дээ мэдээж. Зүгээр нэг ингээ хүн ажиллаа гэдэг өдөр өдөртний хоол ундаа хийдэ явах нэг өөр. Баян ачаалтаа бэлтгэл сургалт хийгээд ингээ бас хүч биер нэмгээ явж байгаа хүн бас нэг өөр тий. Тэгэхээр 60 эрэхтэй үнийг доор холлоо яваа гэдэг бас тийм амар ажил биш л дээ. Тэгэд зарим хүмүүс маань бас асуучаасаа гэдэг дотроо бодож иж магадгүй юм хаа. Та бол аймгийн арслан цолтой хүн. Тэгээд энэ Хонгор нутаг девжээг бол ахалж байна. Тэгэхээр ийм тохиолдол бас бусад девжээнүүдийг харахад ихэнхдээ улсын цолтой эсвэл аваргууд ч гэдэм үү те. Хүмүүс ахалдаг штэ. Тэгээд таны хувьд бол ахалж яах гэдэг нь бас мэдээж таны олон жил бас багшилсан дуршлаг бас олон сайхан мундаг бөхчүүдийг төрүүлсэн багш хүний бас нэг чухал зүйл байгаа хэл та тий. Тий би сургуульд байхдаа 2 дугаар курс төгсөөд аймгийн арслан цол авч ирсэн л да. Тэгээд тухайн үед төгсөөд шууд Баян Хонгор бол багшаар үлдээж гэж хэлж. Тэгээд Баян Хонгор сургууль 6 жил багшлахтаа би зөвхөн Баян Хонгор аймгаас 105-6 хүүхэд тухайн сургуульд оруулсан байдаг. Эдгээр хүүхдийн судалгаагаар яг барилдаа явж байгаа нь бол нэг яг барилдаад бөхөөрөө амьдраа явж байгаа бол 20 орчим хувь. Тэгээд өөр янз бүрийн бизнесийн салбарт ажиллаж байгаа бас 20 төв. За 40 орчим хувь нь бол би нэмрийн багшаа гэдэг орон нутагт амьдраад ингэ явж идэг. Мөн чинь бол бусад бүхэл аймгаас шавнар авна. Өөрөө ингээд хаварт аймгийн аврагуудыг гэсээд хүүхдүүдийг сонгож аваад бэлддэг. Сүүлдээ ингээд сургуулийн шигшээ гэж Баян хаврагт хэлж тусгай тийм хөтөлбөр гаргаж бэлдэж ирснээр 6 жилийн хугацаанд бол би сайн амжилт гаргасан гэж боддгийг дотроо. Монгол улсын авраг гэдэг бол 100-аар яригддаг хорхон зүйл байдаг. Тэгэхээр миний яг гарын шав өнөөдөр би ангийн хүүхэд ангийнх нь багш байлаа мөнх хот авраг. За тэгээ Бацуур орсон надад бас ингэж хийж байгаа Япон явсан. За тэгээ Батмөхцэн, Даваатар гарцах, Алтан гэрэл гарцах, одоо ер нь ачин Бадрахын ган зураг начин гэдэг маш олон сайхан улсын цолтой яг энэ цаг үеийн бөхчүүд яг миний гараас ингэж гарсан байдаг. Тэгээ ерөнхийдөө би өөр ажил хийгээд нэг хэсэг явсан.
Энэ хугацаанд бас шавнар маань бас ирээ цаа бэлтгэл хийлгээчээ. Тэргээд ийм асуудлууд гарсан л да. Тэгээ яг аймгийн цолтон унгаалах нэг би ч гэсэн өөрөө бас анх нодногоос эхлээл Хонгор нутаг дэвжээг ингээд ахлаа гарахад бас бодож л байсан. Тэгээд энэ бол нэг талдаа аймгийн арслан гэдгээр биш. Сайн багш идээр миний шавнар хөндлөлтийн даа гэж хөндлөж байна даа гэж бодсон. Нөгөө талаар хөндлөлт юмаа гэж сая хэлж байгаа үг юу гэхээр улсын аврагч бай, улсын заавч бай. Тэр шавнар маань бүхэн барилдаж чадсан унчаад байх ярьж идэг л да. Ингээл тэгээд унчлаа, ингээд унчлаа багш. Ингэсэн чи ингэчлээ гэд. Тэгэхээр тэр хүмүүст бас миний орон зай бас тодорхой хэмжээнд үлдсэн юм байна гэж боддог. Одоо хэдэн жилийн Хонгор нутаг дэвжээг ахалж байна? Ер нь бол Хонгор нутаг дэвжээ маань ийм төвхтэлтэй бас. Анх Хонгор нутаг дэвжээ 2006 онд байгуулагдсан санагдаж байна. Тэгээд явж байгаад нэрээ солиод их бог дэвжээ гэдэг манай Батуулд гарцаг маань ахлаад явсан нэг хэсэг. Тэгээд нодон жилээс ерөнхийдөө бөхчүүдийн тооч нэлээд олширсан Баян хонгорын бөхчүүдийн. За тэгээд Хонгор ер нь 2 сал бэлтгэлээ. Энэ салах нь хүмүүс бол янз бүрээр л ярьдаг. Тийм зүйл байхгүй. Эцэс ард нь энэ 2 дэвжээ Баян хонгороос бүх төрөлөд өөр аргаар л явж байгаа. Тэгэхээр энэ ард нь бол Баян хонгор нутаг хожихын, Баян хонгорын ард түмэн хожихын гэдэг ийм байдлаас авсан. Тэгээд нодон салаад ингээд 2 дахь жилдээ сууж ууланд гарч байна. Таны дөнгөс сая хэлэхэд мэдээж багш хүн учраас багш хүн гэдэг үгнээс энэ дэвжээг бол ахалж бас одоо жишөөрч ингэ гарсан гэж. Танаас гадна таны хувьд бол та өөрөө их сайхан бүх аймгийн арслан хэдийч ер нь монголчуудын бүх сонирхчдын сэтгэл зүрхэнд бол ер нь начин гэж боддог хүлээж авдаг гэж би хөвтэй боддог шүү дээ. Улсад 2 удаа 4 удаа авсан. Тий яг хуу начин бол начин улсын цол гэдэг бол улсын цол. Тий яг хоо тэгж ярих бах тий. Тэрийг бол Монгол бүхэн цолыг хүндэтгэж хайрлаж байгаа хэрэгтэй. Авч чадаагүй. Энэ бол тийм юм дараа Монгол бүхэн Монгол ирчүүд бол шууд хатуу байх. За одоо би начин шахуу гэдэг ингээд яриад явдггүй. Улсын цол бол улсын цол бүхий жудаг байх нь шүү дээ. Аймгийн арслан бол аймгийн арслан. Яагаад тэгэхээр би ялгааг нь хэлье л дээ. Монгол улсын начин гэж ярьж байгаа үстэй. Тэгэхээр Монгол улсын аймгийн арслан гэж хизээч ярьдаг байхгүй. Тэр энэ дээрээс энэ үг зүг ингээд ойлгоод үзэхэд л юм байна. Тэгэхээр Монгол улсын гэдэг цол бол мэдээж ямар агуу зүйл вэ? Энэ улсын цолтны игнэнд орж байгаа бүхчүүд бол том хувь заяа, том тавилан гэж би хардаг. Миний хувьд яг бас 2005-6 онуудад 5-ын даваанд сайхан барилцаа тухай сүх даврахтай бол бас би нэлээд сайн барилцсан. Яг ингээд дараагийн барилдаануудыг харж байхад тухайн сүх давар ганцхан надтай золгож барилцсан байт. Тэний дараагийн 2 дахь 4 давхад ч одоо энэ дарлаа. Бомбаяр зам гэсэн да. Тэгээ Бомбаяр замтай ойролцож жоохон бэлтгэлч бас тэр жил нэг тийм сайн байгаагүй маа. Гэтэ яг 4 даваа гараад ирсэн бумаа зам бас сайхан үг хэлсэн ш надад. За одоо яг арай жоохон харьж байгаа нах нь бол байх шүү. Хагаан даваад улсын цол аваараа гэдэг. Хоёлоо сайхан үзнэ л гэсэн. Тэгээ сайхан үтсэн тэгэл. Хамгийн сүүлд цол сонгоо барьсан болсон да. Мэдээж юм сайхан бүхийг дэвжээг одоо ахална гэдэг бол олон сайхан бөхчүүдийн дэвжээнээс одоо төрж улсын цолонд бол ерөнхийдөө бас одоо сайн барилдах байхаа л гэж бодож байна. Тэгээ таныг аймагтаа одоо ингээд төрүүлэхэд 8 давхад ч одоо 7 минут гар 8 минут зарцуулсаар гэж яриад идэг. Яг хэдэн минут? 7 давсан. 7 давхад. 128 барилддаг. Ерөнхийдөө бол 7 давхад би бөмбөрийн мөнгө 2 тайл нэг барилдаж авсан. Бусдаа нь бол тэр барилдаж яваагүй. Тэгэл манай найзууд эднэр дараа нь ярьж байгаа нь л чи яг энэ 7 давхад 7 минут л зарцуулсан байна. 7 минут гэж ярьдаг. Би яг өөрөө мэдгүй. Гэхдээ ингээ барилдаанаа бодоход бол ортой л доо. Нэг хүнтэй сэнжиг барилцаагүй. Тэгэл дандаа л гарын үзүүрээр л явж ирсэн. 3 даваанаас ахуулаад тунжсэн. Тухайн үед аав цагаан утас цагтаар барьдаг. Яриулдаг гэсэн чинь цагаан утасаар. Тэгээ мөнгө авдаг нэ 54 өчрөө 100 төгрөг аваад. Тэгээ хоёулаа явахсан чинь зардал хүрдгүү. Эхэлж би яваад аав араас ирж ирсэн. Тэгээ хоёулаа төрүүлчихэд 300 мянган төгрөгтэй зөв 2 баян хүн болоод болчихж ирсэн. Тийм төгөлтэй тэр үе хат. Одоо дэвжээ ахалахад
таны бас ерөнхий нэг өөр их юм барилддаг байсан арга барил энэ бөхчүүдэд бас одоо тодорхой хэмжээнд бас нөлөөллүүд байгаа да тий. Яг бас их өөр болсон өндөрлөлттэй юмуд байна ажиллаж яхад. Одоо нэг цаганд баригдаад нэг масс их суусан байна бөхчүүд. Одоо бол 110 хил бол хөнгөн жи юм байна. Тэгэхээр яг нэг миний арга барил бол одоо чинь өнхөд аврагул яг авраг болоо жоох бүр суучлаа. Одоо шавнырыг ажиг Батмөнхцан, Давааваатар, Одбаяр, Батрахын ган зөрөг гэдэг ингээд энэ хүчүүдийг харахад дандаа явж ажиллаж барилддаг. Би өөрөө тийм яг тийм стил. Эдгээр чи яг жоох хүмүүсд л ирж ирсэн. Тэгээд яг ингээд шавныргаа харж яхад бас нэг яг л үлддэг юм байна. Өгүүлж исэн, тэгж исэн, загч исэн юмуд үлддэг юм байна. Яг эдний стил бас юм байгаа шүү дээ. Ингээд зогсдгүй дундаа ажиллаад унаад давалдаад. Одоо яг ингээд харахаар бас асуудал байна. Жин ихтэй болж яг тэгж ажиллаж хөдөлж барилдах бас хүндрэлтэй яг нэг төрцөн бас нэг авиастайл тэгж болохоос хүчээр одоо сургаад ингээд жин ихтэй бас жоох хөндлөл бол. Тэгээд яг энд тохирсон юм л бэлтгэл хэрэгтэй байна гэж харж байгаа. Ер нь бол нэлээд ажиглаж байна. Танай галаас одоо ер нь энэ жил хэр сайн амжилттай барилдах одоо бөхчүүдээс таавал хинээ юм гэж юу бодож байна. Ер нь бол би энэ дэр нэр хэлээд явах уу. Гэхдээ энэ жил бол гал сайхан наадах байх гэж харж байгаа. Өнгөрсөн жил анх гараад бид нэр би бас тодорхой бас гал ахаас нэг жоохон айцтай байсан. Одоо ямар ч цолтон төрөхгүй, Баян онгороос цолтон төрөөгөө Чулуунбатаас хойш 7-8 жил болсон явахаа бараг. Тэгээд бүхэл бүтэн одоо Баян онгорын бөхчүүдийн 70% чухал аваа гарсан байна тий. Тэгээд цолтон төрөхгүй бол яана гэсэн юм жоохон айц байсан. Тэгэхэд шуугууллаа шүү дээ. Манай цэрэн тогтох маань урамтай сайхан барилдаж одоо улсын хүчит тарслан бүрэн төгсөг ямар сайхан даваа тий хард түнийг баярлалаа. Тэгээд нэлээд ихтгэл төрсөн дөө. Энэ жил бол ахиулна л гэж байгаа да ер нь бол. Цэрэн тогтох маань ихтгэл сайхан байна. Шөө том зорилго тавиад явж байгаа. Өмнө жилийнхээ ер нь зүгээр харьцуулаад бодох юм бол та юу гэж бодож байна? За энэ хөдөө бол манай суур бэлтгэл их сайн. Тэгэхээр одоо бол энэ дээр жоохон заслын бэлтгэл сайн гэдэг нь арга барил аар шар жижиг зүйл дээр нэлээд давтах хэрэг байна. Тэрнээс бол суур бэлтгэл бол өвөл сайн байсан. Аймаг цэргийн золтой хүчүүдэд орших маань төрүүллээ батурш. За сумын заануудад манай сабаага за 2-3 шах шүүрлээ. За эрдэнэхүү арслан маань бас аймаг цэргийн золтонгуудаа үзүүлэлээ шүүрлээ гэдэг манай тогтмол амжилттай цэрэн тогтох маань том барилдаанд Овсамын тэр Овсноор галын 20 жилийн сайхан барилд шүүрсэн. За хамгийн сүүл сая наадмын сорилго барилдаа Ховд аймгийн нэрэмжтэй барилдаанд Жамбалдорж маань сайхан барилд шүүрлээ. Тэгэхээр манайхаа хэмжээгээ сайхан байна. Бөхчүүдийн ерөнхийдөө тухайн жилдээ амжилт гаргахад бэлтгэл дээр гол нөлөөлж байгаа зүйл нь та юу гэж бодож байна? Хамгийн түрүүнд хоорондын юм нэгдэл. Тэр нэг байх. Бигээс бидэн заавал илүү гэдгийг би бодож явдаг. Тэгэхээр оройд бөхчүүдтэй ярина. Одоо чинь энд ингээл зочид төлөөлөгч ирсэн байлгахт нэг 2 жижиг хараад байгаа тий. Том цолтой бөхчүүд нь хараад хаа наануу цаануу гэдэг яг нэг багийн ажиллагаа. Багаар нэгнийхэн төлөө яваад ажиллаад бид нар амжилт гаргана л гэж харж байгаа. Тэгээс ганцаар хойг хичээгэл тий. Тэнд очиж нууж хоолой очиж ийш очих ганцаар юм татдаг байвал явахгүй л тий. Тийм учраас ийм нэгдэл хоорондын багийн ажиллагаанд бол нэлээс анхаарч байгаа. Тэгээд тухайн галаас нь нэг бүхэн бас одоо тухайн жилдээ амжилттай сайхан барилдаад ихэл ирэх дараа жилд нь бас одоо ингээд тэр амжилттай байгаа бөхчүүдтэйгээ хамтдаа галд гараад ингээд хамт бэлтгэл хийгээд ирэхээр нөгөө босод бөхчүүд нь ч гэсэн сэтгэл зүгээр ер нь дагаад бас илүү сайжрах байх та тий. Ер нь бол олон хүчин зүйл би бас ганцхан хонгор нутаг devjee гэж бас явахгүй байгаа. Салбар devjee буюу Баян хонгор аймагт одоо мөнх дуулах гэдэг багш. Их сайн багш байна л да. Өрөмөн гаралтай. Энэ багш маань бас залуучуудыг сайн бэлдэж байна. Энэ хонгор нутаг devjee-ийнхээ одоо залгамж халаан гэж бэлдэж гаргаж байна. Жишээ нь өдөр Монголын албан болон Сүрийн үндэсний өвхий улсын аварга, Монголын одоо Сүрийн чөлөөт өвхий улсын аварга бүгдэнд нь ойрхлоо хонгор нутаг devjee-ийн залуучууд. Тэгэхээр олон улсын нэмзэнч манайхан сайн медаль авч байна. Тэгэхээр энэ бүгд ингээд нэг чигт оруулаад ингээд зангидаал зүтгээд байгаа юм. Одоо цаашлахгүй тэр мөнх дуулах багш маань бол залуучуудыг тэгж айхтар гаргаж ирж байхад одоо нөгөө залуучууд энэ дээрээ ах нарын хасаа тий үлгэр дуурайл авах хэрэгтэй. Тэгэхээр энэ ах нарын үйл ажиллагаа бодол нь зөв байх хэрэгтэй. Ямар нэгэн байдлаар буруу үлгэр дуурайл үзүүлэхгүй талаас нэлээд сайн гардаг.
Тэгээ бэлтгэл сургуультанд ер нь хоног хугацаа хүртэл нарийн төлөвлөлт байх байлгүй дээ. Идэж байгаа хоол хүнс нь хүртэл бас одоо нарийн хоол нарийн тий. Тэр нь тэгээ мах голцуул хоол гэдэг нь тий. Мах голцуул гуралтай шил мах. Будаа гэж л ч та. За баян хонгор аймгийн хүрээ сумын шарын болд гэж юм байна. За энэ цагдаагийн ерөнхий газар 10 жил мал малж байна. Энэ амралтанд нутаг усныхаа олон сайхан бүхчүүдийн горхог боодгийг ер нь хийж өгсөө. Энэ хонь ямаагаар дандаа битүү боодог голдох л хийж өгч. Өнөөдрийн байдлаар одоо болгох хийчихэ. За ер нь улсын цолонд бол одоо ойрхон бүхчүүд бол олон байна шүү дээ. Сайхан нутаг усныхаа нэрийг гаргаад сайхан амжилттай бэлтгэлээ хийж яваа залуучууд зөндөө байна. Зовхгүй зүдрэхгүй энэ амжилт бол биш л дээ. Ер нь хүнд нэлээд зовлогоон зовоож яж энэ юунд өндөрлөлт гарах байх. За энэ жилийн хувьд бол би хараагүй. Нодон бол одоо Эрдэнэхүү Цэргийн Аслан Жамболдор жиднэр бол сайн. Одоо манай улсын нэрчин болсон. Тэрэн тогтоо. Тэ. Тэр бол мундаг бэлтгэл хийж ирсэн. Манай долбоо байна. Одоо их сайн хүүхдүүд байна уу? Өглөө өдөрт яваад би өдөр ганцхан бодох горхог гэж. Тийг өглөө гэхэрж би одоо. Тийм битүү хоолны би гэж. битүү хоолны бадт юм байна. Би битүү хоолны л да хийдэг. Тэрнээс одоо тийм нарийн ширийн хоол моолонд бол бас гэртээ ч хоол хийдэг. Ерөнхийдөө улсад барилдах хэдэн ингээд 7 сарын 4-5 ингээд үлдээд эхлэхээр бүр хоолоо нарийнсан л да. Энд ямар хоол идэхөө тий. Юу идчихмээр байна. Одоо чинь мал нэг мараасаа хэдий гоё хоол идсэн мараасаа л таргалж өгдөг ингээл байгаад байдаг ч тэгэл монголчууд ч малаа мараал мэрэл ярьдаг шиг. Дуртай хоол энэ өгч юм байна. Тэгэхээр нэг сэтгэл нь гоё болоод эхлэх ш. Тэр мэтлэг юм байна. Өдөрт тэгээ ер нь хэдээс хэдэн цаг бэлтгэл сургуультай их үү? Дөхөх тусам одоо бэлтгэл сургуульд нь ихсүү эсвэл дах тусам багсан. Үндэсний өх бол тэр нь өөрөө л мөрөмжтэй л да. Том спортыг бодох. Өглөө бол бид нар 7 цагт гараад өглөө зэрэг тэгээд 8:30-д орж ирж байна. Тэгээд өглөөнийхөө цаг ууж амарч чагаад өдрийн ундааг нь тэгээд өдний халуунаар өдөөс хойш 4 цаг гэдэг оройн бэлтгэл гарна. Ихэдээ бол 2 хийж байна. Нэг ихэнх үедээ бол бэлтгэл гараад ихэнх үедээ бол нэг короо солон бүзэрийг бол тоглоно хийн. Одоо бол ерөнхийдөө өдөөс хойш 4 цагаас л бэлтгэлтэй байгаа юм шүү дээ тий. Хэд орчим цаг их үү? Нэг бэлтгэл гарахаар 2 цаг 30-аас 3 цаг тэгжил юм. Тэгээд тухайн үед эсэл болно доо. Одоо хизээ бохоо таад 11-нд байна. 11-нд. 11 хүртэл ирсэн. Ингээл байчин. Чэнэ байчин. Эндээс шууд одоо наадмын талбар. 10-нд очиж бүртгүүлчээл дээл хуцаа авна. Аа. Тэгээд эндээс дээл хуцаа өмсөөл хайргандаа мөргөөл тэгэл шууд тавцсан гэлтэй. Хонгор нутгийн мөхчүүдээ хадахын түүхэнд алдартай. Хонгор нутгийн девжээний бөхчүүд маань энэ жил бол галдаа нэг 60 орчим бөхчүүд 60 бүхэл ер нь тэрнээс дээш гарна гэсэн тэгэл 60-аар нь хаасан. 60-аар хаахгүй болохгүйс л та. Тэгэхээр энэ олон бөхчүүдийн түрүүн та ярианыхаа хүнд бас цохос дурдал өнгөрлөө л дээ. Одоо энэ олон хүмүүсийн наандчил одоо хоол хүнс гээл. Тэгэхээр одоо энэ нутгийн девжээний бөхчүүдийн одоо энэ зардал мөнгийг ер нь танай нутгийн девжээ юм их яаж зохицуулж байна. За манай девжээний тэргүүн жаргал сайхан гэдэг би. Та Дамдин жаргал сайхан гэдэг бас нэлээ хөдөлгөөнтэй дачин залуу байдаг. За би бол девжээний ерөнхий менежерээр манай отгоны марслан мэдхээр ингэж ажилладаг. Бөхчүүдэд хариуцж. За девжээний дасгалжуулагчаар бол аймгийн зам бат гэрэл сан бүхий олон улсын хэмжээний мастрал усан багш байна одоо энэ траажээд. Ингээд ийм бүрэлдэхүүнтэй яг бүх талаас. За девжээ маань яаж мөнгө санхүүгээ босгож өгнөхөр бид нар сумд хариуцсан
одоо удирдах зөвлөлийн гишүүдтэй. Баян хонгорын 20 сумыг хариуцсан удирдах зөвлөлийн гишүүдтэй. Удирдах зөвлөлийн гишүүд бол тодорхой татвартай. За тэгээд бид нар ингээд наадмын бэлтгэлд ямар зардал гарав, өвлийн бэлтгэлд ямар зардал гарав те. Бусад тэмцээн уралдаанд ямар зардал гарах уу гэдгийг үргэлжлэн ингэж тайлгнаж идэг. Одоо ингээд намар 9 сард бөхчүүд цуглан те 100 амарч яваад цуглаад тэгээд хонгор нутаг дэвжээний тайлангийн орол болдгийг. За энэ зам манайх ямар амжилт үзүүлв. Хөдөө сумд руу явсан залуучууд мөн яа. Аймагт явсан залуучууд яа. Улсад яаж барилдав. За мөн даншгуудад яаж барилдав. Тэгээд ингээд бүх алдаа оноогоо дүгнэн. За тэгээд зардлын тайланг манай одоо хонгор нутаг дэвжээний санхүү хариуцсан. Бас хоёр эмэгтэй байл дээ. За чин наруу сэлэнгээ хоёр дүү маань. Энэ хоёр маань бол нэг тав ийм зардал ингэж гарлаа. За тэгээд балансаа ярина бид нар. За ийм мөнгө гаргаж ийм амжилт үзүүлж. Хоёулын хэлэн дээр тавих нь шүү дээ. Бид нар зөв яваад байна уу, буруу яваад байна уу гэдгийг. Тэгэхээр нөгөөдөг чинь гараад ирнэ. Хэрвээ буруу явсан бол бид нар ахиж алдахгүй тулд дахиад менежмент хийх хэрэгтэй. Яаж явбал бид нар амжилттай явах уу гэдэг. Тэгэхээр энэ зардлын асуудал бол манай удирдах зөвлөлийн гишүүд гаргадаг. 20 сум хариуцсан удирдах мөн тэрүүн бас өөрөө тодорхой хариуцлага өгж ордог. Тэгэхээр бол 60 бүхний зардал гэдэг бол бас баггүй мөнгө орно. Тэгээд нөө ганцхан ингээд чирээ яваад байна гэдэг насаараа чирж явж чадахгүй шүү дээ. Тэгэхээр олон хүнд удирдах зөвлөлийн гишүүд маань урам ороод ирж байгаа. Нэг ч гэсэн сумаас нь хүүхэд нэгнийхэн сумаас хүүхэд нь гайгүй барилдаад нэгнийхэн пагахгүй л ахид хорон хөдлөгч юу те. За өөрийнхөө сумыг сайжруулах гал улам ажиллаад жишээ нь одоо цагаан шарыг хөөргөж өрсөлдөөний хэлбэртэй болоод хоорно. Гишүүдээ. Гэх мэтчлэн ингээд зохион байгуулалттай ингэж ажилладаг. Ер нь их зүгээр зохион байгуулалт шүү дээ тийм. Энэ хамгийн эрүүл гэж байгаа бид нэр. Эрүүл зохион байгуулалт хамгийн гол нь бид нар тайлан гоё яг зөв гаргах хэрэгтэй. Бөхчүүдийн амжилт болон гаргасан зардал хоёр хэлийн баланс ямар байна уу гэдгийг сайхан тооцож. Энэ зөвхөн санхүүгийн нэгт одоо олсон бөхчүүдэд өгсөн дэмжлэгээр одоо нэг ийм юм хийлээ гэдэг нэг тийм санхүүгийн тайлан цаасан дээр гарч байгаа юм шиг боловч цаана бол өндөр ач холбогдолтой байна. Холбогдолтой. Одоо чи нэг манай дээр хэд нэг улсын их хурлын гишүүн ирээд нэг 5 төгрөг өгж үзээгүй шүү дээ. Зөвхөн яг өөрөө үйл ажиллагааны энэ задраагаараа л ажиллаж байгаа клуб. Хонгор дэвжээ бол. Тэрнээс нутгийн улсын хурлын гишүүдгээд яг сэтгэлээрээ ирүүл ирэх л баг л та. Өнөөдөр 2 жил болоход бол нэг ч улсын хурлын гишүүн ирж үзээгүй. Бид нар яг заавал одоо нэг лидер дагаж босч ирээл дагаад унцдаг байж болохгүй шүү дээ. Яг энэ нийгэмд өөрсдийн гэсэн менежменттэй оршин тогтнох л ёстой гэж харж байгаа. Тэрнээс бол одоо нэг том хүн гарч ирээл дэвжээх ястаа гоё болгоол ингэж яваал нөгөөх нь жоохон унган нийгэм дунгангууд дагаал нөгөөх нь унжээдэг. Тийм байж болохгүй л дээ. Тэгээд зөвхөн ер нь зүгээр айл гэрч тэр шүү дээ. Танай галын багш тасгалжуулагчийн хувьд бол түрүүн та бас цус дурдаад өнгөрлөө л дээ. Бид нар хэр олон жил одоо яг энэ галтаа. За аймгийн зам Батгэрэл ах гэдэг одоо ерөнхийдөө бол өвлийн бэлтгэл дээр бол би ч байгаас өөр ажилтай учраас эргэж таарч утсан. Батгэрэл бол өдөр тутмын бүртгэл те. Одоо сая би ярьлаа ш 80 бөхөөс 60 гаргалаа гэдэг асуудал чинь Батгэрлахын тэр бүртгэлийг харж байгаа. За энэ яг тэд удаагийн бэлтгэл тасчаа. Энэ эдэн бэлтгэл тасчаа гэдэг бүртгэлийг хардаг. Тэгээд бүртгэл дээрээс нь харж цензурээ тавьж байгаа. Батгэрлах бол яг ингээ өдөр тутмын бүртгэл бөхчүүдийн үйл ажиллагаа хэн яаж хэлж ярих бүх юм хариуцсан. Усан бүр бөхш бол их спорт талаас дэвжээний бэлтгэл гэсэн үг одоо. Чудаагийн юм саан бай тэ. Чи хоёр багш хоёулаа баян хонгор аймгийн юм хүмүүс. Орд сонирхох болох уу? Ингээл энэ гарснаас хойш одоо ингээл энэ за эдээ зонжин тий. Тийм ингээл байж. Манай багш их спорт хариуцсан супер багш манай амарч байна. Ингээл амьддаг юм да. Чамбай дээр энэ шөнө орох уу? Ер нь өдөр амарна шүү. Амарч үлээ үлээ. Чамбал дарж өнгөрсөн жилийн цэргийн наадмын төрөв. Цэргийн ясан чамбал дарж.
Ер нь бөхчүүдийн бэлтгэл дээр ингээд өглөө 7 цагт гэж байгаа. Тэгэл өглөөнийхөө бэлтгэлтэй нэг гарчаад өдрийнхөө хоолыг идчихэл 4 хүртэл ингээд авна гэхэд сул ер нь боломж гараад ивэл одоо ингээд бөхчүүд нь өөрсдийнхөө чөлөө цагийг өөрсдийнхөө өнгөрөхөн дээр үү эсвэл бие сайхан амраагаад унтчих байсан дээр үү? Амраасан л тийм. Амраасан дээр үү? Гэхдээ одоо нэг юм энэ утас гэдэг нэг балаа юм байна. Ер нь шууд хэлдэг. Хийгээл зарж юм бөхчүүд. Оролт. Хоорондоо баг PUBG тоглох нь. Тэгээд генетик орж ийн. Оронгот нуучих утсаа. Тэгэл намайг амарцаагаар шийдэн тоглолт юм шиг байна. Ер нь бол бэлтгэлдээ гарахтаа ер нь ингээд бүх утсан ингээд бэлтгэл садаа болох зүйлүүдийн бүгдийг хураагаад авахгүй юу? Тэгээд утас чи яг өнөөдрийн нэгэнд бас хэрэглэн болцсон. Найсаашаа холбогдох ярих гэх. Бас одоо гэр орнотойгоо холбогдсон тий. Тийм утас яг утсаар л нэг чинь тарих амрахгүй гэдэг бол 500 амрахгүй гэсэн. Тэгэхээр бэлтгэл бас тааруулах амрахгүй байна л гэсэн үг. Ер нь өдөрт одоо нэг доор хэж тэдэн цаг ер нь унтаж амрах хэрэгтэй гэсэн тийм зүйл байх уу? Яг бол тийм нарийн юм байна. Байхгүй. Тайлбарлахад өөртөө амрааж л байсан. Та саха амарч л байсан. Одоо ер нь зүгээр нэг хүнийг бол тэгдэг штэ. За насан турш хүн бол нэг өдөрт 6-8 цаг унтахад хангалттай гэж үздэг штэ. Тэр шиг бол одоо нэг ойролцоогоо нэг 10 цаг, 11, 12 цаг ч гэдэг юм заавал ингэ амрах хэрэгтэй гэж бол бас нарийн бол байхгүй байна штэ. Ер нь бол бэлтгэлээ ясыгээд бусад цагтаа саха өргө амрааж л байх хэрэгтэй. Тэгвэл нэг бас илүү их амарсан хүн гэдэг чинь тийм ээ. Нойр дутуух яадаг үлээ нойр бүтэн амарчгал яадаг үлээ. Бэлтгэлийн үеэр хориотой зүйлүүд юу байх вэ? Одоо гал дээр гарч байгаа. Гал ахалж байгаа нь одоо мэдээж гал дээр гарч байгаа хүчүүд гарахаас өмнө хийх байх та. Эхлээ сайн байгаа шууд хийх байх та. Энэ зүйлийг болохгүй нэг орол ингэн нэг. Оройн бид нар ингээд оройн тоо гэж хийн штэ. Тэгээд өдрийнхөө алдаа оног ярина. Хариуцлагагүй хандж байгаа зүйлүүдийг ярина. За мэдээж яс бус хэрэгтэй мэл юмнууд бол хориотой л доо. Тэгээ одоо тэргээд мэдэн тэрийг хэрэгэлдэг хүч их байхгүй л дээ. Мэдээж ч одоо бүхэл бүтэн жилийн хөдөлмөрийг үнэлж байгаа. Яг нөгөө нэг өхрийн сүлэнд худаг гэдэг шиг л яг наадмын өмнөхөн бас тэгэж бэлтгэлдээ тийм зүйлийг бол хийхгүй л хальтаа тийм гэж байна. Энэ арай өөрөөр энэ сүүжүүл гэдэг энэ хангаад их бэлгшиж Монгол улсын дархаа аврагт 12 төгрөг авсан тий. За тэгээд олон сайхан том хүчтэй энэ ангаас төрсэн байт. Их бэлгшээд юм уу? Залбирал. Би нөхдөд нэг үе ингэж багш хийгээ явлаач. Том золтон төрөг хүч гэсэн ажил амьдралд нь хэрэг болохоор сайхан зан төлөвшил суулгач хэвсэл гэж явж байгаа. Гол зүйл. Яг энд бол өөр бас одоо галаас гарч байгаа. Өөр гал юм одоо. За энд Ховд аймаг байна, энэ байна. Ховд аймаг энд байна. За Оюунбол дарслан энэ ард байна, Хинтээ аймаг. Доронт байна. Тэгээд орнод Ховд өөр хангаа байна. Дундговч байна. 7 аймаг. 7 аймаг гарч шүү дээ тий. 7 аймгийн бөхчүүд гарч байна. Тодорхой хэмжээний бас нэг хамтарсан бэлтгэл энэ төр байнгын хамтарсан. Байнгын хамтарна. Олон дандаа хоорондоо үзээд байвал наадмаа бид ч хоорондоо үзэж цолохгүй шүү дээ. Тийм тий. Нөгөө дүлтгаал барилт тийм учраас тэгэл том цолтой хөгчүүд наашир гэдэг удаал барилтын шүү дээ. Одоо Оюунбол дарслан гажигдам гардгаал. Нааш аваад тэргээл цолгол тэгэл бүхэн ирэмж ёсчуудгаа бодсон. Тэгээ гүүхгүй очиод барилдах хэрэгтэй. Ер нь бас их олон галууд нэг доор ойролцоо байж иж бас хамтарсан бэлтгэл илүү байж иж илүү их сайн бэлтгэл сайн байх байх л та тий. Зөвхөн одоо галын эдэн бөхчүүд хоорондоо бүхэл бүтэн үүлжээ хоорондоо барилдчихж байгаа шүү. Одоо энд гараал хагаал хоорондоо наадмарууд бол хоорондоо таарахгүй л үү. Таарсан ховрол авах бах тий. Тэгэхээр бас их ач холбогдол өндөр байх юм шүү дээ тий. Дэлхий дүүрэн химэр тайгаа Дэлгэр Монголын төрийн далмаа Дэлхийн дэвжээд олон таван дуугсан Алдар цуута Та бүгдийн бэлтгэл сайхан уу? Сайхан зусж гэнэ үү? Сайхан зусж гэнэ үү? Сайхан. За бэлтгэл сайхан жигдрээд энэ сайхан хангаад маш сайхан байд. Бөхчүүд маань өгтэй тэгээд удахгүй одоо Монгол түмний маань сайхан наадам болох гэж байна. Тэгээд бөхчүүд маань сайхан барилдахаа гэж тэтгээ байж байна да. Одоо ер нь нэлээд төгчлээ. Төгсөн үед одоо бэлтгэлийн тактик арга барил ер нь ямар бэлтгэл рүү орж байна? Ер нь өдөр болгон бэлтгэлтэй мэдээж байгаа тий. За ерөнхийдөө бол одоо бүтэн жилийн бэлтгэлтэй байгаа манай бөхчүүд. За. Тийм ерөнхийдөө энэ бол тий хүүхдүүд маань одоо сум аймаг улс гээд хуваагдаад бүх шатны
наадмуудад барилдана. Тэгээд одоо бол ерөнхийдөө өөрсдийнхөө одоо тэр сурсан мэдсэн зорьсон юм чам байруулах тийм ээ. Одоо тактик бие балдрын бусад юмнуудаа одоо чам байруулж яг жинхэнэ одоо тэр наадмуудаа бэлтгэх тэр бэлтгэлийнхээ төгсгөлийн шат руу ороо явж байна да. Өнөөдрийн бэлтгэл бас одоо ямар байдалтай байх вэ? Ерөнхийдөө ингээд бэлтгэлээ эхлэхэд бас одоо ингээд тавга ингээд 9 тойрол 9 удаа ингээд дэвнэ гэдэг маань өөрөө бас их үндэсний бүхэд бол их чухал бэлтгэлүүдийн нэг гэж бас яригадаад байна л да. Тэгээд бэлгэлээ одоо бас 9 тойрдог гэж байна тий. Тэгээд тухайн жилийн бас тухайн жил олон бүх барилдах бол усаараа нэгээрээ илүү 10 тойрох ч юм уу ингээд заримдаа бол өөр одоо гүй ч юм уу өөр байдлаар бие халах ингээд янз янз л байна л да. Тий. Өнөөдөр бид нэр ерөнхийдөө барилдаа хийн. Одоо бүхчүүд маань амсгамсама ямар байна яахан арга техник мэх тавтах тийм ээ. Ийм одоо яг хүнийг хайн гэсэн тэр мехнүүдэл давтаж үзэл ингээл явна да. Хонгор нутгийн девжээний бүхчүүдээс бас одоо өмнө жил бол бас их шуугууллаа штэ тий. Нэг начинтай. За тэгээд Эрдэнэхүүгийн хувьд бол бас шийдэгдсэн бол энэ жил танаа нутгийн девжээнээс 2 начин энэ жилийн наадманд бас одоо 2 шинэ начинтай задаглах нь дээ. Тий. Ерөнхийдөө өдөн жил сайхан наадсан манайхан. Явсан наадам болгоноосоо төрүүтэй цолтой аймгийн наадамд Батцангал маань төрүүлж арслан болсон. Цэргийн наадамд Жамбалдарж маань төрүүлж цэргийн арслан болсон. Улсын наадмаас ерөнхийдөө тэгээд хос начинтай. Тэгээд дээрээс нь манай нөгөө хонгор нутгийн маань нөгөө девжээ их баг девжээ маань ас маань цолбоо маань сайхан барилдаж улсын харцаг цолоовж тэгээд манай нутгийн хоёр хүү бас анхудаа тэрийн наадмын өндөр девжээнд даваанд хоорондоо тунж ингэж манай нутгийн их сайхан наадсан юм наадам болсон доо. Тэгээд Эрдэнэхүү маань одоо цолоо авчвал Баян хонгор нутгаас 1 жил 3 улсын цолтон төрсөн одоо анхны наадам өнгөрсөн жилийн маань наадам болж харах гэдэг байна. Бэлтгэл сургалтын дээр гол анхаарах зүйлсүүд нь юу байх вэ? Хамгийн гол нь сахилга бат. Сахилга бат дэг журам тэгээд одоо нөгөө хүндлэх биенээ хүндлэх одоо энэ Монгол жудаг. Тий, хүний жудгийг байна. Дээрээс нь одоо гол юм чинь эн чинь ганц бүх барилдуулаад байгаа биш. Монгол сайхан ирчүүдийг аавуудыг тийм ээ. Гормоос цааш нь авч явах. Энэ хүмүүсийг бас давхар бэлдэж байгаа. Тэгээд нөгөө хингва бас ярьж ирсэн тийм ээ. Дүрийн Баатар хурцгаа ярьж ирсэн. Бид тэр сайхан санагдсан. Энэ үндэсний бүх гэдэг маань монголчуудын бас нөгөө нэг жинхэнэ тэмцэх чадварыг одоо тэр дэлхийн одоо бараг дэлхийн талыг эзэлж явсан тэр юу бол одоо монгол хүний үндэсний бүх гэдэг юмтай маш холбоотой. Хүнийг ялах дийлэх юмд сургадаг тэмцэх чадварыг бий болгодог юм а гэж ярьж ирсэн. Тэгээд сайхан санагдчихсэн те. За ингээд Монгол түм маань сайхан наадаараа энэ тэнд олон бүхчүүд, олон уяачид, олон харваачид одоо ингээд наадамдаа бэлдээ байж байгаа. Бүгдээрэнд нь одоо тэрийнхээ их наадам төрүүлж өндөр цол авахыг бүгдээрэнд нь хүсэн өрөөё. Эдэр шалмгай ачингийн даваа эрн хансан арслангийн төрөө эрмэг зовоо хүчнүүдийн залгаамж итгэл хүлээсэн хүмүүний минь уухай Хонгор нутгийн бүх чүүдээ
За сайхан зусж гэнэ үү бэлтгэл сургалт сайхан уу? Сайхан цуцж байна. Бэлтгэл сайн байгаа. Одоо ер нь бэлтгэл сургалт хэрэг явж байна. Одоо бол ерөнхийдөө бэлтгэл сургалтууд нь ачаалаа дууссан. Тэгэл жоо хамлалт юм байл та. Одоо бол их бэлтгэл сургалтаа хийж байгаа. Эцгийг ачаалахгүй тэгээд өчлөөс өөрсдөө тааруулаад өс нормал гэсэн тааруулаад тэгээд ажиллаа. Түрүү жил их улсын их баяр наадмаараа сайхан барилдсан. Сайхан начин хийлээ. Тэ. Хоёрхан өнгөрсөн жилийнхэн бас одоо яг тэр начин хийх барилдаанаас одоо дурсаж ирвэл. Тэгээ тэр үед ч хүн юу ч мэддгүй мэл ч тийм. Түрүү жил яг үдээд ингээл бас л яг энд ингээл гал гарцсан бэлтгэл сургалт хийж хахад ер нь энэ жил ер нь начин их хэмжээнд барилдандаа гэсэн тийм бодол ер нь дотроо нууцхан байсан уу юу? Дотроо бол байлгүй. Байлгүй ах юм гэж тий. Одоо багш нар ч юм хүмүүс тийм бодол байхгүй хаа. Бүх үзэгчд ч тэр хүмүүс тол тийм бодол байгаагүй. Өөрөөр дотроо зав энэ жилээр цалавч гэсэн нэг хийсэн бодолтой байсан болохоос хүмүүс ч ярьдаа шүү дээ. За энэ жил тэрний цол авчих болов. Тэсний таамаг төвшүүлж байгаа юм байдаг. Миний хувьд бол тийм байгаагүй. Асаа шоугоос шүү. Одоо тэгээ тэр их шоугоосны дараа энэ жил одоо ингээд наадамд задгалахад сэтгэл зүй юу юм бэ? Сэтгэл зүй бол урднаас илүү байх уу? Илүү хүн тачаатай байна уу? Гайгүй. Тэр ачаа чинь одоо тэр улсын цол яаж авахгүй гэж байнгын боддог юм болохоор байдаг шиг. Бас улсын цол авчаад одоо энэ цолоо яаж батлах уу? Дараагийнхаа цолыг яаж авах уу гэдэг тийм юм болоод нөхөс. Яаж авах уу гэдэг. Тий, тэрнээс улсын цолоо авах гэж юм бодож байгаа биш. Цолоо авах, цолоо батлахыг л явж байгаа болохоор намаагүй нэр нь багс тийм. Арай илүү аа. Тий. Тэгэхээр бас илүү их сайн барилдах болов яах вэ? Тэгэхээр нөгөө ямар нэг нэр бие барих юу болчих байгаа л та. Сэтгэл зүгээрээ тавьширчаар арай илүү сайн барилдах. Танай галын бөхчүүд ер нь хэр байна бэлтгэл сургалт? Манай галын бөхчүүд ерөнхийдөө сайн байгаа шүү. Одоо хамгийн цол улсын цол авчихаар нийтэд дарснууд байгаа. Тэгээ ерөнхийдөө бүгд болж игдэх бэлтгэл сургалт юм сайн байгаа. Таны хувьд энэ бэлтгэл сургалтаа ихтэй бас галынхаа одоо нөгөө гар нээлж одоо бэлтгэл сургалт хийдэг бас бөхчүүд байх уу? Эсвэл бүгднтэй л ижлэх нь байна уу? Одоо тэр юм гээд байгаа нөхө бүгдтэй л ижлэхтэй. Бас тэгэл мэдээж одоо бэлтгэл сургалтаа хийж явахдаа бие биендээ зөвлөнө. Тэгэл бие биендээ одоо дуршлах солилцсон. Одоо ч манай энэ бүгд ер нь ихэнх нь одоо 8 насны гоцол бүгд ихэнх нь надаас ах штэ. Тэгээ би ч одоо эднэрээс зөвлөгөө дагна. Тэгээ юм аль болох нэг өөрөөсөө доорч өдөөч хамтдаа өнөө ер нь их сонсдог л доо. Тэгээд энэс авахын аваад хайхын аяа. Янз янзлаа. Ер нь хааштай одоо бас цэрэн тогтхой хувьд ер нь тавьж байгаа зорилго юу? Тэр нь суусын надад төрүүлэх гэсэн зорилготой. Зорилготой. Тэр шинжлэхийн хувьд бол цолоо ахуулаад цолоо батлаад хаад цолоо ахуулах нь гарцаа зам болчих гэсэн зорилготой. За тэгээд таньдас амжилт хүсье. Бэлтгэл сургалт үнэхээр бас одоо сайн байгаа бах. Үнэхээр бэлтгэл сургалт сайн бол тэр жилдээ бас олон их сайхан байх бах. Тэгээд зүгээр монголчууд их өөрсдөө олон зүйлээс, энгийн зүйлээс их бэлгшээдэг штэ. Тэгэхээр өмнө жил бол бас яг энэ сайхан нутагт энэ газарт бэлтгэл сургалтаа хийгээд бас одоо улсын цолон төрсөн бол дахиж бас энэ жил яг энэ газар сайхан бэлтгэл сургалтаа хийгээд ахаад цолоо ахиулаад улам сайн бас барилдах байхаа гэж бодож байна. Танд амжилт хүсье. За баярлалаа. Ерөөлөөр болъё. Орд төвчлэр намжлахаа нэг Монголын харт юм төвдөр сайхан нацгаарай. Зүсээ өрөө. Дэлхий дүүрэн химөр тайдаа Хонгор нутгийн бөхчүүдээ хотдыг баясгах тэмхээтэй Хонгор нутгийн бөхчүүдээ Дэлхий дүүрэн химөр тайдаа
Той сууж. Дутууч чинь сууж чадсан. За сайхан цусч гин үү? Бэлтгэл сайхан уу? Сагаа сайхан цусч гин. Бэлтгэл сайхан байна. За тэгээд бэлтгэл сургалт хийсний дараагаар бол мэдээж бөхчүүдийн оройны хоол ер нь бэлтгэлийн бас чухал хэсэг баг та тий. Тэглэг ах бэлтгэл хийж үлсэн. Хүс гарна, тамирдна. Тэрний гараас тэгээд оройн уулуучдыг буцаа алдсан. Ирс үтсэн охин доо. Ер нь бөхчүүдийн одоо бэлтгэлийн оройны хоол ер нь их ихтэй мах. Тэгжээж одоо илүү их бэлтгэлийнхэн тэр алдсан энерги хүчээр бол нөхөж авах. За ер нь бол чи бэлтгэл гасан үед бол ер нь голцсон одоо махан бол иддэг. За энэ жилийн бэлтгэл ер нь байна. Энэ жилийн бэлтгэл ер нь сайхан болж байна. Баян Хонгор нутаг дэвжинхэн ирээд 10 гаруй онцлог бэлтгэл бүгдээ чигдэрсэн байна. Бусад аймагуудын гадуур чигсэн сүүж ууландаа гарцсан бүгдээр хоорондоо бэлтгэлээ хийцгээгээд ер нь бэлтгэл ерөнхийдөө баг чигдэрсэн шахуул явж байна. Энэ түрүү жилийн баяр наадмаар болсон асуудал ер нь яг одоогийн байдлаар энэ бүрэн шийдэгдсэн үү? Ер нь энэ жил одоо яг ачин салалтаагаар зодуулах гэж байна. Яг яах чинь энэ шийдэгдсэн үү? Яг хүмүүс янз янзаар яриад яг өөрөөс нь асууя л да. Таваад үдэг гэж байгаа л да. За одоо наад чинь сайн мэдэхгүй байна гэсэн. Яг баярын өмнө мэдэх гээд байна уу? Мэдэхгүй яг баярын өмнө би одоо өөрөөсөө мэдсэн юм болооч бүхэн сонсогчгүй байсан юм гэсэн алга. Нөгөө сошиалжсэн шүү фэйсбүүкээр л янз янзын бичил тавиулаа яг. Тэр болгондоо итгээд явуулна шүү. Яг сурд бэлтгэлийг л одоо нэг болчихж байгаа наадамдаар бэлдээл явж байгаа. Ер нь тэгээд шийдвэр яаж ч гарсан мэдээж одоо барилдгаараа тэгээд тавьсан зорилгын дагуу одоо ер нь зодгол нь шүү дээ тий. Нөгөө тэглэг байх уу? Шийдвэр яаж гарсан? Хийсэн бэлтгэл тухайхаа тэгэл өнгөлөө үзэнтэй. Тэгээд эрдэнэ хүүгийн хувьд бас одоо зорилго юу вэ? Яаж зорилго тавьж байна? Зорилгочтой мэдээж усан цол авах. Ер нь дээгүүр сайхан барилдах. Яг зэрлэгтэй. Энэ жил бол ер нь бас ер нь өнгөтэй сайхан байх байгаа. За энэ жил шүү дээ. Энэ жилийн бэлтгэл ерөнхийдөө ер нь урд жил болохоос арай илүү аятайхан сайхан байна та. За ер нь манай дэвжээ хүчүүд ер нь бүгдээрээ сайхан бэлтгэсэн чигдэрсэн ер нь бүгд сайхан байна. Хэмжиг сайхан цол авч байгаа болчлоо. Одоо тэгээд ер нь амралт бэлтгэлээ бүгдийг зохицуулаад тийм үйл байна да. Одоо танай галын хүчүүд бол ер нь шууд тэгээд 11 хүртэл хэмжээнэ байж байгаа. Хэмжээнээс шууд 11-нд л наад мэдлбэр байгаа. Явчихсан шүү дээ. Тэр өдөр хүртэл ер нь тэгээд их сургалтыг тогтмол хийсээр л тэр өдөр хүртэл бэлтгэлээ хийгээл тааруулаад 11 хүртэл наадам болтол би сэтгэлээсээ тэгэл байж энэ. За. Өнөөдөр оройны хоол бол бас их сайхан амттай харагдаж байна. Сайхан хооллоорой. За баярлалаа. За. Тэгээд бас үзэгчтэй баяр наадмын имжлэгээ бас төвшөрч тий. За нийт монголчуудаа баяр наадамда сайхан наацгаараа хичээлээ. За. Ингээд тав хүндээ хүргэж байгаа Баян Хонгор аймгийн Хонгор нутаг девжээний за бөхчүүдийн галлыг зорино гэж одоо Аилин хоол амттай нэвтрүүлгийнхаа дугаарыг үзүүллээ. Тэгээд нэвтрүүлэг хийхэд бас одоо урилга хүлээн авч бөхчүүдийнхаа бэлтгэлийн бас нэг өдрийн хэсгийг бол мэдээлэл хүргэж цаг заваагаас зориулсан тав хүндээ бас баярлалаа. Тэгээд өнөөдрийн бэлтгэл бас их сайхан хийгдэх шиг боллоо. Тэгээд урилга хүлээн авсанд баярлалаа. Танаа одоо девжээний бүх бөхчүүдэд баяр наадамдаа амжилтаа сайхан барилдаж бас одоо улам их сайн амжилт үзүүлээрэй гэж бас хүсэн өрөөж байна. Та бүгдийн бас ажил хөдөлмөрт өөрийн амжилтыг хүсэн өрөөе. Тэг үзэгчтэй зориулаад бас одоо бөхчүүдийнхэн одоо галаанг төлөөлж баяр наадмын имжлэгээ төвшүүлэх байхаа гэж бодож байна. За баярлалаа. Ингээд нийт монголчуудаа ардын хувьсгалын 98 жилийн баярыг мэндийг хүргэе. Морин хурдан бүхэн хүчтэй сумын мэрэгэн сайхан наадахыг монголчуудаа хүсье. Мөн Хонгор нутаг девжээнийхээ бөхчүүдийн нэрийн өмнөөс Монголын бүх сайхан бөхчүүдтэй шудраг сайхан барилдаж, ард олноо баясгаж, Монгол өхийн босоо цагаан ямрыг Монгол оюун даяараа сайхан мандуулж яваарай гэж ерөөдөө. За тэрийг бол бат сайхан орч болтугай. Тэгээд танд баярлалаа. За баярлалаа. Амжилт хүсье. За баярлалаа.